За тэгэхээр засаглалыг хямралыг одоо зохицуулъя. Тэг ер нь гүйцэтгэх эрх мэдэлд засаглалтаа гүйцэтгэх эрх мэдлийн одоо өгсөн шиг өгё гэдэг ийм одоо санаачлалын дагуу энэ үндсэн хуулийн өөрчлөлт бас явсан. Харамсалтай нь одоо энэ үндсэн зорилготой хүрэхгүй. Дээрээс нь одоо хариуцлагын асуудлыг нэг мөр шийдэж чадахгүй ингээд нэг тийм мүлгэр үндсэн хуулийн өөрчлөлт болж одоо хуурч байгаа. Тэгээ энэ үндсэн хуулийн мүлгэр өөрчлөлтийг ерөөсөө энэ 3 4-дүгээр хэлцүүлгээр яваад нэг өөттөө болохгүй болох шинжтэй болонгуут ард нийтийн санал асуулга явуулаад ард түмэн заа гэсэн чинь баталчихъя гэдэг. Ийм л зам лөө одоо ардын нам орж байгаа л да. Энгээр ерөөсөө юу ч өөрчлөгдөхгүй. Дордхын 7 өөрчлөлтийг ерөөсөө зассан юм нэг ширхэж байхгүй. Ганцхан нэг юм нэг зүйл дээр нэг жоох хэлсэн ухаантай. Өөр өөрчлөлт ерөөсөө хийгээгүй. Яг 92 оноос хойш өнөөдрийг хүртэл 2000 оны өөрчлөлттэй нийлээд өнөөдрийг хүртэл энэ үндсэн хуулийн явжсэн тэр зүйл яг амьдрал дээр ямар л одоо зүйл одоо мөрдөж байна. Яг тэр зүйл маргааш энэ үндсэн хуулийн өөрчлөлт болсон ч гэсэн маргааш нь яг хэврэл байна. Ямар ч зүйл өөрчлөгдөхгүй. Ийм одоо зүйлгээ тэгээд энэ маш их мөнгө төрг гаргаад энэ одоо ард нийтийн санал асуулга явуулъя гэдэг ингэж шийдэж байгаа чинь буруу л гэж үзэж байгаа. Ер нь бол эхлээд нэг ард нийтийн санал асуулга явуулахын тулд нэг ээлж тус сонгуулийн хамт явуулаад одоо эрсийг хөргчээ гэж ярьлаа. Их хурл тараад энэ бүрэн эрхэн их хурлын гишүүдийн бүрэн эрхэн байхгүй болчих юм бол энэ их хурл дотор байгаа 55 гэмт хэрэгтэн чинь бүгдээрээ шоронд явах юм байна гэж яагаад болио өст та нар. Тэнийгэ болингуудаа та нар 30-29 тэрбум төгрөгөөр ард нийтийн санал асуулгыг хүмүүст одоо нэгж мэгж зардал мардлын шийдэж байгаад хүмүүсийг ингээд сонгуульд юу ард нийтийн санал асуулгад оруулах тэр боломжийг нь хангаж зардал гаргаж байгаад хий гэж 29 тэрбум төгрөг оруулж ирээд тэнийгэ батл чадаагүй нь үнэн биз дээ. Тэгээ хамгийн сүүлд нь одоо бүр арга барахтаараа 2020 оны сонгуультай хамтцаж явуулъя гэдэг. Та нарын явж байгаа юм чи ерөөсөө гурав алхахгүй ингээл мохор нөхөнд ороод шүү дээ. 100 жилийн төвхтө ардын нам гэдэг. Ямар ч бодлого холын хараа байхгүй. Ийм л болж хуурч шүү дээ. Тэгээ энэ дээр чин тэгэл энэ хитрхийн мүлгэр ямар ч юм шийдээгүй ийм үндсэн хуулийн өөрчлөлтийг чин ард нийтийн санал асуулгаар баталж болохгүй гэж ерөнхийлөгч хориг тавьж шүү дээ. Тэгээд одоо энэ ард түмнэр шийдвүүлнэ. Өөрөөр хэлбэл та нар заа гэж байгаа бол бид нар одоо юу гэдэг үндсэн хуулийн ард нийтийн санал асуулга үндсэн хуулийн өөрчлөлтийг дэмжиж гэнүү дэмжихгүй байна уу гэж нэг санал асуув. Тэнгүүд ард түмэн заа гэхдээ оо та нар заа гэсэн юм чинь бид нар ингэж өөрчлөлтөө л гэдэг. Иймэрх ийм л нэг юм хөгийн богинохон устдар хийх гээд ингээл наан цан гарч хөгөөд энэ зэнзэн асуудал яриад ингээл явж байгаа шүү дээ. Тэгээ энэ ард нийтийн санал асуулгыг явуулахыг эсэргүүцэж байна. Энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр ямар ч зүйл өөрчлөгдөөгүй яг өнөөдөр яг үндсэн хуулийн үйл ямар одоо асуудалтай байна яг тэр хэвээрээ маргааш энэ үндсэн хуулийн өөрчлөлт хийгдсэн ч гэсэн яг тэр хэвээрээ байна. Тийм учраас энэ үндсэн хуулийн өөрчлөлт бол ард нийтийн санал асуулгаар явах ямар ч шаардлагагүй гэж үзэж байна.